өөрөө задал байдаг юм. Нэг Тэр уушин газар ахтууд байсан шүү дээ. Билт хийжсэн аа, тий? Ерөөсөө тийм Тоглож тогтдог исэн байсан газар тийм тий. уушин газар тийм. Тэгээд тэр хөгжмөн байдгийн сандлууд байдгийн тэр нэг 20 30-аад хүн за чихээд нэг 50-аад хүн багтах юм уу? Тэгээд хөгжмөн хөгжмөн байдгийн байна лээ. Тэгээд тэр дотор нь бидэлтэй холбоотой ингээд подолоор ингээд мүзэн хийцэн. Тэрийг үтсэн. Тэр их сайхан. Тэгээд залуу наснд бас янз янзын амьд дээр туршилт хийж янз янзын салбар хийж исэн гэж сүлгчээс би сонсч ирсэн тэний үе. Тантай хамт одоо 30 жил хамтарч ажилласан гэдэг нэг эмэгтэйгээс асууж байсан. Тэгэхэд нэг мундаг шүлэг байдаг штэ. Цэл залуу насныхаа гад шатаж явах үедээ тий. Чи сэтгэл тамрагтай хийж эзээг мөртлөө чиний хөдөлөө хий гэж их орондоо биэлсэн ингээд. Яг тэр шүлгийг уншаад таныг тэр цэргийн эмнэлэг рүү орж исэн гэж. Тийм ээ. Ер нь би тэр хэсэгт залуу насанд бол нэхэрэл өргөдөн сэтгэл байдаг л да. Жишээлх юм бол би сургууль төгсчөөл орон нутгт заавал ажиллана гээл орон нутгт ажиллаад байла. Тэ ажил хийгээд ажиллаад баруун хараагийн сум дундын эмнэлэгт одоо дотрын эмч тэгээд хин хүүхдийн эмч дөрвөн баг эмч тэгээд би мэсэл эмгтэйчүүд эмч байдаг байл. Тэгээд яхад одоо хаварч нь одоо цасан шуургад аймагаас дуудлага яа нэрхгүй хүн төрч чадахгүй байж хагаад бид өөрсдөө хүчээр кейс руу хийгэж хаглаад хүүхдийн хаалгаа авдаг байлаа шүү дээ. Одоо зарим авсан хүүхдүүд том болсон одоо том болгүй яхад том болсон бизнест яатсан баруун хараагийн тэр том гуванзан зочдуудлын хариуцаа дэлгүүр ах шиг явж байгаа тийм яхад таардаг юм. 1973 онд би Чил Сальвадор Алендегийн засгийн газар яг одоо унаж Пиночет төрийн эргэлтийгээд авахд Алендег тэр ордонд буудаад хүүхдийн эмч байсан. Чилд ингээд ардчлалыг хөгжүүл бас тэгээд Чилийн гудамжны хүүхдүүдэд сүү үнгүү өгж нийгэмчлэх ажиллаа явуулж бас иймэрхүү юм жисэн. Тэгэхэд одоо цэргийн харигстгэл юм тогтоож ийсэн. Тэгэхэд би Монгол Ардын Хувьсалтын төвөөрөө засгийн газар дөрөглөвч ийсэн. Энэ Сальвадор Алендед үнэнч цэргийн ангиуд Аргентинд байлдаж байгаа тэнд очиж байлдъя. Би явъя гэсэн. Өргөдөл тэгээд өгсөн болоогүй л тэр одоо хөрөнгөтөн ороо ягаачгүй юм дуршлаа байгаагүй. Тэгж ийсэн. Дараа нь Афганистанд байлдах явахаар Афганистанд явъя гээд гадаад харилцааны яамд 3 хүн цэргийн эмнэлгээс өргөдлөө өгөөд явъя гээд. Тэгээд шалгалт өгөө тэнцэл яг болохоор болж ийсэн. Нөгөө насарсан тохиолдолд байхгүй тэгээд нүүбийн юутай холбоотой биш оронтгийн чанартай байлдаан болж ирсэн гэж чинь тийм ээ хоёр зүрхэж Иесусс тэг явж таагүй цэргийн эмнэлэгт байхад ер нь мэслийн эмч хүн гэдэг бол заавал энэ чинь хүн эмч бод төрөөгөө нарийн мэсч байгаагүй шүү дээ тэр чинь амьдрал төс суралцлаа байна шүү дээ бүх юм хүн дээр хаглаа сураад байх бол бас хэцүү шүү дээ энэ чинь мэдээж том зөвлөх эмч нэрээ дагаад дагаж орсоор байгаа яаж хийг нэл хаяа нэг хаглага өгтөө зэрэг өөрийн хажууд нь зогсон тэгжээс сураа штэ. Тэрний хажуугаар бид нар нохой дээр тусчтай хаалга хийдэг байсан. Тэг. Цэргийн эмнэлэгт бол нохой дээр бид нар уушгины хаалга хийжсэн, зүрхэнд хаалга хийгээр бэлтгэж зүрхний хаалгануудыг хийжсэн. Тэгээд нөхцөл бол цогцсон штэ. Лабораторид ямар сайн дэ шөнийн цагаар, ажлын бус цагаар шөн одоо нохой дээр зүрхэнд зон тавих гэж байгаа юм л да. Мөний судсаарны уулаад, гол судсаарны уулаад зүрх рүү зоон дөрөж, тодрууч шахаж явахгүй. Эрингээ нь хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр манай амбулаторын эрингээ амбулатор чөөжлөө явчихдаг байхгүй. Шүн дөлхөрийн наваад гэдэг юм чинэр залуучууд. Тэгээд нөгөө ширээн дээр нохоогоо унтуулж хагаад тариа хийжсэн. Тэгээд шинжилгээс аюу гай болсон. Сайхамчтай очиод маргааш нэгчсэн чинь өглөө нь бөө юм болдгийм байна. Юу болсон гэсэн чинь өнөө нохоо чинь нөгөө шинжилгээ хийж хагаад эрингээ нэгэн дээр баатсан байна. Тэгээд тест алуулах шахаж ижил. Тэгээд ер нь олон хаалга хийсэн дээ. Тэгээд бас хажуугаар бас манай хачны муухай юм биэл дээ. Атаачтай матас гэж. Тэгээд мөн л тэнд байсан. Мөн л байсан матас хийгээд л тэгэл элдвэнзэр ховлол толгой эргүүлэл тэгээд жамбалжуу даваасан боо гэдэг отогоос тэнд дараг байсан. Эмч байгаа. Бид хоёр бол яг хамт өссөн. Тэр маань наркоз өгөөл би хагалгаа хийгээл хоёулаа хамт яана ороо болго өвчтний хамт сахиж хондоваасан бүмчтэр. За тэгээд болд гээд манай төрийн сайхад 3 дугаар эмнэлгийн одоо нейро хирург байж гэн бид нөр халгүй тэгж хондог байсан. Тэгээд тэгж хагалгаа хийгээд хондог байсан чинь тэгээд дараа нь хүн дээр хагалгаа хийнэ л дээ. Хүн дээр хагалгаа хийхдээ манай зөвлөх эмч нар манай сүхэ эмч байсан. Чойлч эмч нар тэднэр хагалгаа хийхэд нь өвчтөн бэлдэл оруулдаг байхгүй. Хамгийн хүнд хүнд хагалгаануудыг хийнэ. Айгүй хүндрэлт тэр үед чинь техник хэрэгсэл мөн юм тариа мөн ойж байгаа утас ширмэс мөн учраас хүндрэлт гарна.
Тэгэл ягт чинь элдвэн хүн дээр гараад юмсэнд матас вчаад улсын рекорд өрдөгч гэсэн юм чи сар гар мөрдөгдөж энэ жамбалж мэтийн үнэ хойдор төрчтэй дараа нь хүн дээр хаалгаа хийж байгаа гэж матас вчижсэн. Тэгээ ягт та улсын прокурорын дээр үеийн хүмүүсүүд анхаарч үзээд мөрдөөд үнэн байдлыг үзээд матас хийж байгаа хүмүүсүүд нь чи өөрснөө хүн матахтаа одоо шүн жижүүр хийсэн байхтай тариа дутуу мутуу хийсэн алдаа гаргасан байна л тэрүүгээр өөрсөн шийтгүүлсэн. Бидний харин одоо дэмжих хэрэгтэй мэн залуу улс өвчнө гэж шийдвэр гаргаж ирсэн шүү бас тэгээд. Тийм одоо үйл явдсан тийм би байлдаг цалтай. Байлдаг цалтай ирээд тэгээд дэслэг цал аваа. Тэгээд тэрнээс ахлах цэслэгч Ахмад Хошууч дэд турандаа Хошуучаас дэд турандааг 3 жил зөөссөн. Хувцаа нэмэн дэд турандаа залуусан. Хурандааг 5 жил 6 жил болж авсан тийм ээ. Тэгж л одоо матаж байдаг бол нөхөрийн үе үеийн дурш байх юм да. Тэгээд түрүүгээр хоол олдож болдгол юм байгаа хэл. Одоо ч гэсэн үнэндээ байна. Одоо шийдэх юм бол би одоо юу гэж хэлвэл би харин энэ өдрөөр энийг дамжаа хэрэгэд энэний төрүүчийн нэвтрүүлгээр би нэгдүгээр эмнэлгийн дарга байж байхдаа хийсэн ажлууд хүлээ авах нь ямар байсан юм? Одоо ямар болоод байгаа юм? Тийм ээ. Эмнэлэг нээлттэй болголоо. Амбал доор нь цахим бүртгэлтэй боллоо. Тэгээ би энд эмнэлгийн одоо зориултаа хүчлэгч үйлдвэрдөө үйлдвэртэй болголоо. Одоо эмнэлэг өөрийнх нь ч өөрөө хангаж байгаа шүү дээ. Тэр тасгуудыг ингэж заснаа. Зайн очлоорын төгөлөд би өөрөө ярьж энийг харуулсан. Яагаад гэвэл би тэгэхэд энэ үнийг бол одоо юмсууд энэ жамбалж уяхаараа эмнэлгийг одоо гаргаад байгаа юм. Дарга нараасаа зөвшөөрөл авсан юм уу юм уу? Энийг одоо дарга нар таньцуулах хэрэгтэй ажил гэдэг ч юм уу маягаар яриа хэлэм гарсан гэлээ. Яам хавцаач гарсан юм уу? Бодвол энэ удирдлагын хүмүүсийн хэмжээч ярьсан юм уу? Гэхдээ сонсцол да бид. Гэхдээ би хэлж байна. Би хийсэн ажлаа бол би өөрөө л хүмүүс ярихгүй юм бол миний хийсэн ажлыг хэн одоо ярих болоод байна? Гэхдээ ярих ёстой л дөө. Гэхдээ өнөөгийн ийм үед атачтанд баригдсан ийм үед бол даавал хүний ажлыг хийхгүй бол дарах аль болохоор зайлуулахын үүднээс тийм хувилдсан маягийн үйл бүтэх юмнууд эрүүл мэндийн яамд явагдаж байгаа гэдэг харин энэ ирээдүйд хэлмээр байна. Тий. Үнэхээр эрүүл мэндийн яам бол нэг 69-70 хүн байгаа. Энд бол сайн ажилтай сайн мэрэгчтэнүүд бий. Би тэдэнд хоёр удаа газрын дарга хийхдээ хамтраад ялж ирсэн. Өдөр шинэгүй хамтраад ялж ирсэн. Хонгорын хордлого, баг нуурын архины хордлогод өдөр шинэгүй бид тэмцэж ялд байгуулж ирсэн. А гэтэл тэнд орсон зарим нэгэн хүмүүсүүд бол ухварсдаг гэж сайдынхаа таригт гоёг нь угаад хов зөөдөг түүгээр яадаг. Сүүлдээ ирчүүд нь хөртлөө хов зөөдөг болсон байгаа. Тэхээгүй. Газрын дарга нар утсан зарим нэгэн хүмүүсүүд байж байна. Энийг бол нийгэм цэвэрлэх хэрэгтэй. Хөгжихгүй. Олон хүмүүс ярьж байгаа юм байхгүй юу? Би энэ төрүүч нэвтрүүлгийн хэлсэн. Миний ярьж байгаа эрүүл мэндийн салбар өнөөдөр муу байна, хөгжихгүй байна, ийм байна гэдэг асуудал бол жамбалж зүг өнөөдөр сайн дээр хэлж байгаа биш. Олон төмний үгийг л би хэлж байна. Харин би эмч хүний хувьд эрүүл мэндийн салбарт 30-40 жил зүтгэсний хувьд юу гэж яана гэвэл энэ үнэн манай салбар ийм байна гэдгийг би хүлээн зөвшөөрж байна л гэсэн. За ингээд Монгол улсын хүний гавьт эмч жамбалж эмч танд таны гэр бүлд өр хүүхдүүд чинь аж зээд чинь ажиргал сайн сайхныг хүсье. Тэгээд бид бүгдийн урилгыг бас хүлээж авч манай нэвтрүүлгийн зорилгыг ойлгож бас ард түмэндээ хамт байсан танд ард түмнийхээ өмнөөс бас баярлалаа гэж хэлээ. За баярлалаа. Тэгэхээр хамгийн гол нь өнөөдөр зүгээр энэ нэвтрүүлгээр та бүхэн бас надад санал тавиад ингээд нэвтрүүлэгт орсонд баяртай байна. Хамгийн гэхдээ энэ нэвтрүүлгээр зүгээр одоо жамбалзуу гэдэг хүний одоо ажил хийгээд одоо ажилтай байсан олон одоо сайхан ч юм уу гавьяатай ч юм уу нэгэд тэр хүнийг л мандууж магтах ажил тийм талаасаа одоо биш бах ер нь ч хэрэггүй. Миний амжилт бол Монголын мэслийн эмч нарын жирийн нэг эрдэл байдаг түгээмэл хүмсэл амьдрал боцгойдох юм байхгүй. Гэхдээ өнөөдөр бид социализмын үед төрж өсөөд өнөөдөр хөрөнгөлөг зах зээлийн нийгмийн амьдрал шилжээд байгаа энэ үед бол эмч хүний амьдрал, ажил, санаа бодол тэг өнөөдөр нийгмийн одоо нөхцөл байдал ямар байна вэ гэдгийг одоо бас нийт олон түмэн маань бас эндээс санаа сэтгэлийн маань ойлгож авч байгаа байх гэж бодож байна. Бид бүх юм сайхан байна аа. Мэдээж сайхан байхын төлөө ерөөлтэй байж сайн муухай байсан ч гэсэн одоо сайхан болгоно, сайхан одоо амьдрал цэцгэлүүлнэ гэж ард түмэн маань гэж өсч ярьдаг л да манай Монголын ард түмэн. Гэхдээ өнөөдөр нийгэмд бас болохгүй, бүтэхгүй, хэцүү бэрхшээлтэй ажил их байна. Энд бол одоо олон түмэн маань бол одоо санаа зовж байна. Ийм үед одоо энэ хоёр нийгмийн үед дамжиж ирсэн
Ямбалжуу эмчийн одоо хувийн ажил төрөл өнөөдөр одоо хийж байгаа ажил үйлс энэ болгон бол миний ард түмний одоо төлөө энэ олныхон зүүн олныхон төлөө байсан юм аа. Одоо ч гэсэн үлдсэн амьдралынхаа одоо хугацаанд би ард түмнийхэн төлөө хүний ажиллах, амьдрах, амьд явах их амьдрах энэ эрхийн төлөө энэ сайн сайхан байдлын төлөө зориулах ёстой. Тийм байна. Тэгээ өнөөдөр бид энэ сайхан одоо инг 50 цагт олон улсын хэмжээнд нийгэм одоо сайхан олон улсын харьцаад байгаа юм үед үр хүүхэд маань гадагшаа дотгошоо авч чөлөөтэй явж сурц соёлжиж дэлхийн одоо улсын амжилтыг авчирж хөрөндөө авчирж байгаа ийм одоо сайхан үед амьдарч байна. Гэхдээ бэрхшээл байна. Амьдрал ядуурч байгаа байдал байна. Гэхдээ энэ бол мөнхийн юмд байхгүй. Энэ бэрхшээлийг Монголын ард түмэн бол давн туулах ёстой. Энэ дээр төр засгууд, төр засгийн удирдлаганд байгаа хүмүүсүүд бүгд ч гэсэн анхаарж байгаа хэрэг чинь. Тэд ч гэсэн мэдээж хорноо тааруухан болох юм уу гэсэн юм байхгүй л дээ мэдээж. Хамгийн гол нь яаж хийх вэ? Хэн ямар санаа оноотой байна гэдэгт асуудал байна. Тийм учраас миний өнөөдрийн энэ нэвтрүүлсэн ажил амьдралын минь үйл явдал байгаа явдал бол бас эндээс одоо олон том маань өнөөгийн Монгол орны нийгмийн амьдрал дотор одоо хүмүүс ямар хувь байдалтай байна вэ? Яаж хүн сэтгэж юуг санаа зовж байна вэ гэдэг талаар бас чүгэн ч гэсэн зүйлүүдийг авч үзээсэй л гэж. Эцсийн сэтгэлэхэд би энд бол нэвтрүүлгээр бол мэдээж та бүхэнд бол би бас хүсэж байгаа хэлж байгаа намайг магтан байх сайхан их талаар нь биш. Ерөөсөө л байдал нөхцөл байдал юм байна гэдэг. Ягаад гэвэл би ярилцлагын явцад бүх юмдаа бол асуудал нөхцөл байдал шүүмжлэлтэй хандаж ярьж байгаа. Ингээд танай телевизийн шууд нэвтрүүлэг явж байгаа. Шууд энэ телевизийн юу бол ард түмэнд бол их нээлттэй ойрхон байна. Энэ бол Монгол улсынхаа хөгжил цэцгэлтийн төлөө чүгэн ч гэсэн ус талдлаасаа хөвнөр болно гэж хэлдэг чинь. Та бүхэнд баярлалаа. Ажил амжилт хүсье. За баярлалаа танд. За. За баярлалаа. За баярлалаа. Энг бай бай. За. За баярлалаа. Бай бай. За.